Арга тавара ой. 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 Бидний торон хүлэн байгаа дөрмуулан дасаж мөргий. Их нэртэй баригдахгүйгээ бурхандаа мөрдий. Тэмээ сүхэн бол нүдэрээ даван виз. Бид гурав удгаараа ой ай тавгаас аван виз. Затыг бол хамаагүй бид тэр архийг нь захиална. Бидэнтэй бидэнгөө хавтдгас нахаална. Дахиад архийг ахаа торуулъя. Ернэнгээ үтсэн амьдралаа архинд зориулъя. Бажи бажи дэлхий арай хурдан эргэж. Хуланд харах нь айхутай ширгэж. Бид гурав хоорондоо арх утсан байгаа. Нүдэнд нь алаг хорвоо тэр ярамаагаа. Арга тавара ой. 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 Сайхнар залгаал байна өөртөө ч наадна гэсэн. Яг одоо ирэхгүй бол би чамаас авна гэсэн. Бэлсэн миний өгшин битээ минь ярьж. Найз нараас нь очиж чи зөрүүлээ царж. Би нэг дэм цагтаг эхнэрүү дандаа айхтаг. Чулууны эхнэр карта зүгээр л гэрээ сахдаг. Гэтэ жоохон сонж болох нь болсон шүү бүр бараагаал. Эхнэрүүгийн зөрөөгөө усны цаанаас гараагаал. Энэ бүхэн хамаагүй удгаараа уяа тэ. Ингээд дархинд орчихгүй юм чинь. Зэ читгэж бодож байгаа бол хамаагүй уяа тулгаал. Ямар сайхан орч байна хоолоогоор гүлгээд гулгаал. Арга тавара ой. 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 Хүүхдүүдээ хасгүй шинэ жилийн бэлгээ задалж байна. Хасхүү би ирээдүйн саятнуудаа хасхүү хасаагаар урамшуулах хаян эхэллээ. Ирээдүйн саятан хадгаламж шинээр нээлгсэн болон хадгаламжиндаа орлого нэмж хийсэн хүүхэд бүрт 3000 төгрөг тутам нэг хасхүү хасаа бэлэглэнэ. Хасхүү хасаа бүрийн ард нэг үсэг нуусан байгаа. Хасаагаа цуглуулж өг бүтээсэн ирээдүйн саятан хүүхэд бүр хасхүүгийн гарын бэлгийг авах болно. Хүүхдүүд та бүхэн ирээдүйн саятан найзуудтайгаа дутсан үсэгтэй хасаагаа солилцож өг бүтээж бас болно. Хасхүү хасаа ирээдүйн саятнуудын тоглоом. Санаа зөв бол заяа зөв. Зөв банк, хас банк. Хасхүү хасаа ирээдүйн саятнуудын тоглоом. Хүн бүхэнд өөрийн мөрөөдөл бий. Харин түүндээ яаж хүрэх вэ? Эдэр насанд хураасан хуримтлал, өтөл насанд хүссэн бүхнээ эдэлж, сансан хэрэгээ бүтээхэд тань туслана. Мэт ямар мундаг юм бэ? Одоо болов уу юм бэ? Одоо л эхэлж байна. Намрын ургацыг хавраас бэлдэг. Насны нүнжгийг одооноос хураа. Зөв банк, хас банк. Хүн бүхэнд өөрийн гэсэн мөрөөдөл бий. Харин тэр мөрөөдөлтөд яаж хүрэх вэ? Эдэр насанд хураасан хуримтлал, өтөл насанд хүссэн бүхнээ эдэлж, тайван сайхан амьдрахад тань туслана. Намрын ургацыг хавраас бэлдэг. Насны нүнжгийг одооноос хураа. Зөв банк, хас банк. Хүүхдүүдээ хасгүй хүүхдийн баярын бэлгээ задалж байна. Хасгүй би ирээдүйн саятнуудаа хасгүй хасаагаад урамшуулж байна. Ирээдүйн саятан хадгаламж шинээр нээлтсэн болон хадгаламжиндаа орлогоо нэмж хийсэн хүүхэд бүр 3000 төгрөг тутам нэг хасгүй хасаа бэлэгдэнэ. Хасгүй хасаа бүрийн ард нэг үсэг нуугдсан байгаа. Хасаагаа цуглуулж өг бүтээсэн ирээдүйн саятан хүүхэд бүрт хасхуугийн хаян бэлгийг авах болно. Хүүхдүүд та нар ирээдүйн саятан найзуудтайгаа дутсан үсгтээ хасаагаа солилцож өг бүтээж бас болно. Хасхуу хасаа ирээдүйн саятнуудын тоглоом. Татар борон ганцаараа 6.6. Улаанбаатарын зуны үдэш UB Open Air-т 19 цагаас Боронд ганцаараа Татар хамтлагийн 2 дахь бие даасан тоглолт. Симфони оркестр, шилдэг дижайнер, хипхоп хамтлаг, бүжигчид, нүсэр амин тоглолтод ганцхан үдэш хамтдаа. Татарын 3 цомогт багтсан шилдэг дуунууд, шинэ хитүүдийг багтаасан CD-г тасалбар болгон 2999 төгрөгөөр түгээж байна. 2006 оны 6 дугаар сарын 16 Боронд ганцаараа. За баяр зур дууслаа. Таны амьдралын хамгийн том хөрөнгө оруулалт бол өөрийн үр хүүхдүүдэд өвлөвлөн үлдээх зүйл билээ. Глобалчлал зах зээлийн 90 үеийн Монгол улсад шин тутам хөгжиж байгаа компаниудад хөрөнгө оруулалт нэн шаардлагатай. Шин бүхэнд бэрхшээл мундахгүй мэдээж. Гэвч элдв бэрхшээлийг давж ирээдүйдээ бизнесийг хөхүүлэн дэмжиж эрсдэлгүй хөгжүүлэх туршлага бидэнд бий. Эрхэм таны оролцооч энд чухал. Өөрийн ирээдүйд өнөөдрөөс хөрөнгө оруулцгаая. Монгол улсын шилдэг брокер дилер андеррайтерийн BDSEC хувьцаат компани. Зоогс Мухлайха хаан ах маань дэлхийн дайдыг эзэж дуусчээ. Энийг хүлд зориулж гэрэл төшөө босгол ямар вэ? Чихээ удагчи зөвийг сэдэж дүүмэн. Их эзэн Чингис хааныхаа гэрэл төшөөг сүндэрлүүлвэл Монгол түмэн жархан лавтай. Тэр мөнх тэнгэрийн зарлиг буула. Тангуудыг дайлаар мордох нь. Энэ их үсийг хойч үеийнхэн маань хэрэгжүүлэх нь лавтай. Тэнгэр ивэж газар тэтгэх болтугай.